ਹਾਂ ਮਿੱਠੇ ਪਾਨ ਦੀ ਗਲੋਰੀ ਲੱਗਾ ਸੂਟ ਦਾ ਲਹਾਰੀ ਫੱਟੇ ਮਾਰਤੀ ਫਿਲੋਰੀ ਜੁਗਨੀ ਮੇਲ ਮੇਲ ਕੇ ਕੂੰਦ ਫਾਂਦ ਕੇ ਚੱਕ ਚਕੋਡੇ ਜਾਵੇ ਹਾਏ ਓ ਸ਼ਿਟ ਬਿਨੀ ਤਵਚਨ ਹੈਜ ਹੈਜ ਆਦ ਅਫਸਨ ਚਨ ਐਮਰ ਤਿਨਗ ਉਂਗਤੋ ਬੈਖਰ ਨਾ ਤੋ ਬੋਦਾ ਸੋਚੇ ਤੇ ਦਿਨ ਮਨ ਇੰਗਿਤ ਚੁਟ ਚੁਟ ਖਤਖ ਹੋਰਨ ਤਾ ਬੁਹੁਨ ਤੇ ਯੋਮ ਯੇਰੀ ਕਿਚ ਬੋਦਲੋ ここで緊急ニュースをお伝えします。奈良市で街頭演説中に銃撃された安倍元総理大臣が死亡したと自民党関係者が明らかにしました。繰り返しお伝えします。奈良市で街頭演説中に銃撃された安倍元総理大臣が死亡したと自民党関係者が明らかにしました。ホームスに入りこれですんゆるきさですんザ安倍ちゃんまん нас орсон тийм үү. Тэгээд алуурчин гих залуу бол ямаа үе гэдэг нэртэй залуу байгаа. Энэ бүлэгнийхээ турш бүгдээрээ ямаа үе гэж дуудгуулна. Тэр хүний талаар тий ягаад алсан шалтгааны нэгэ жоохон ярил та. Энэ бол ингээд нэг жирийн нэг ус төрийн хэрэг гэдэг ч юм уу нэг тийм хэрэг биш зөө. Энэ хэргийг одоо хүний амьдрал гэдэг талаас нь шашны бүлгэм гэдэг талаас нь харах юм бол бас нэлээд сонирхолтой заяа. За тэгэхээр ямаа үе гэдэг залуу яагаад алчуу? Санамсаргүйгээр буруу ойлголтоос болоод алчуу. Яагаад вэ гэхээр хамгийн ихний тэр мөрдөн байцаалтынх нь одоо ихний мэдээгээр ихний өдрийн мэдээгээр бол ингээд тэрхүү залуу яагаад абэг маань хөнөөсөн бэ гэдгээр штэ. Ээж нь нэг шашны бүлгэмд монголоор бол мөн шашны бүлгэмд донтсон орсон энэс нь болоод абэчан хөнөөсөн гэж гарсан байхгүй. Тэр чинь чи ямар ч ойлгох юмгүй байгаас тиймээ тэр шашны бүлгэм энэ абэ ууяд ямар холбоотой юм ямар хамаатай юм гэж бодсон шүү дээ тий. Тэг хамгийн ихний өдрийн мэдээгээр бол тий тэр нүн шашны хүн ингээд ярьсан өгж байгаа байхгүй. Тэгэхэд бол ингээд манай одоо ерөнхийлөгч абэ манай итгэгч биш. Яг уу нэг юм нэг шашны групп руу видео мессеж явуулж исэн. Гэхдээ манайхд бол ямар ч хамаагүй магадгүй тэр нөгөө нэг ямаа үе манай шашны байгууллага болон тэр шашны байгууллага хоёрыг ингээд нэг групп мөрөв гэж бодсон байж магадгүй гэж байгаа байхгүй. Хэрэв энэ үнэн бол ямаа үе гэж нэг тэнэг амтан зүг зүгээр ямар ч хамаагүй байсан хүнийг алдсан болчих гээд байгаа байхгүй. Юу л ихний үеэр одоо ихний нэг хэдэн хоног бол бүх хүмүүс яг ийм бодолтой байсан заяо. Би ч гэсэн. За тэр нөгөө нэг ээж нь донцсон гэдэг шашны бүлгэмийг заяо Тойцукиокай гэдэг. Одоо нэрээ солицсон яагаад вэ гэхээр энэ нэр нь хитрхи авч явахад ингээд аль хэдийн ингээд хэр буртаг тогтцсон байсан заяо. Монголоор бол мүүн. Намайг байгуулахад ч гэсэн мүүн гэдэг нэг жоохон асуудал болж исэн юм. За тэгээд за бүгдэрэг мүүн гэдээ дуудачих заяа. Яагаад гэвэл нэг тэр нөгөө нэг эцгэн бүр яг тэр Есүсийн дахин төрөл мөрөл бийста аврагч маврагч гэдээ байгаа нэг мүн нанина нэг гэсэн солонгос нэрээс аахгүй юу. За тэр мүүн штэ. Энэ мүүн гэдэг байгууллага анх 1954 онд за би бүр ингээд он тоолол дээр жоохон алдсан байж магадгүй шүү заяа. 1954 онд Япон солонгостой ингээд байгуулагдсан заяа. Тэрнийхээ дараачаар солонгосдоо жоохон ингэдэг үйл ажиллагаа явуулж агаад Японд орж ирсэн. Японд яаж орж ирсэн бэ гэдгээр хэрэв штэ. Абэ чаны өвөө болох тухайн үеийн ерхий сайд орж ирсэн. Тусалцаа үзүүлсэн заяа. Бүр ингэдэг мөний тэр яг нүүн төв нь бүр өөрийнх нь гэрээс нэг хэдэн метрийн зайд байсан. Тэг бас ингэж бодохоор амар сонин зоо. Яагаад гэхээр яг өвөөгийнх нь орж ирсэн юм нь ачийнх нь 8 наснд төрлөө. Гэж бодохоос энэ хэлтэй. За тэгээд нэг яг хүмүүс яг юу гэж боддог вэ гэхээр за ерөнхийдөө бол ингээ Есүс Христийн шашин юм байна. Тэнгүүдээ ингээ бөөнөр нь нийлүүлж агаад хурмын ёслол хийгээд хэнийг ч хинтэй чамаагүй суулгачихсан юм байна. Аа шашныхан тэргүүн бүр ингээ бурхан шиг бүр ингээ бурхан тоглоом тоглож байгаа юм шиг за энэ нь хоёр үнийг гэл ингээ суулгачихдаг. За юу. Одоо ямаа үе маань яагаад энэ шашныг ингэтлийг бүр үгүй ядсан бэ гэвэл яаштэ ээж нь энэ шашинд хамгийн юма туугаа тавьсан болохоор яг төрөхдөө ингээд зүг зүгээр амар гоё ингээд аз жаргалтай гэр бүлд ингээд төрөөд өсөөд ингээд нэг ах нэг эмэгтэй дүүтэйгээ ингээд амьдарч исэн чинь ээж нь энэ шашинд ороод тэгээ бүр донтоод бүх мөнгөө ингээд
юуэр хандв хандв байдлаар өгсөн зөө. Тэг ингээд нэг хэргийн 2 дахь 3 дахь өдрөөс ахуулаад хандвих нь ингээд дүн нь ингээд мөнгөнийх нь тоон гарч явж байгаа байхгүй юу? Хүн болгон шокнд орсон зөө. Би үртэл яад вэ гэхээр энэ ичи оггүй ээ. Ичи оггүй ээ. Энэ бол жирийн хүнд олддог мөн биш. Энэ бол яг магадгүй нэг амар том компани захирал, хөрөнгө оруулагч, айсквал ютубер амар их мөнгө заяо. Ийм их мөнгийг хандив байдлаар өгсөн юм байна. За тэгээд энхүү мөнийх нь хүмүүс вэ штэ. Бүр ингээд байгаа бүх ий тогшлын заруулаад тэгээ ингээд үр мөр тавиулж исэн ч хамаагүй шахаад ингээд мөнгө авчт юм байна. За тэгээд өөрөөр бас яаж мөнгө авч болох вэ гэдгээр ингээд Библи байгаа байхгүй юу? Ном нь тийм нэг ариун ном нь тэрийг 3 сэн манаар зардаг гинэ. Ийм их мөнгө. Ийм их мөнгө. Нэгмүүн ном зав. Нэгмүүн ном. Хүмүүс бүр энийг ингээд инээж агаад ярьж байгаа байхгүй юу? Тэр шашин дотор нь биш ингээд гадна байгаа хүмүүс нь энэ ном, энэ ном ийм их үнэтэй. Өгдөг юм дэсэг. Корега単なる本なんですが、これを統一教会はいくらで信者に買わせるかといったら3000万円です。けちゃう。で、んげ、あと、うしょにきてみ、わーまーはんちけても、ぞろもろかん、よきとどにきてみ、あるまるんきてみ、りりりりんげ、あむるんどんてげんげ、ざっちてざ。いんんげ、たとはぼっそ。おけ、いんほいんげ、しゃしねばおとん、あそってため。бүр нэг хүмүүсийг бодотгүй юм байна гэдэг ч байгаа байхгүй юу. Тэрний дараа дараа өдрөөс нь за энэ их асар их мөнгө авдаг юмнуудыг зардаг энэ зөвхөн Японд юм байна гэдгийг японочд мэдчихэж байгаа байхгүй юу. Яа гэхээр Солонгос байгаа, Японд байгаа, Азийн зарим орнуудад байгаа. Гэхдээ Японд зөвхөн Японд игээд юм уумыг ингээд зардаг, ном ум зардаг. Одоо нүүн шашны юмнуудыг зарна гэдэг чи өөр бас амар. Бас сонин штэ, тийм эсвэл. Өндөр үнээр ялангуяа зардаг, их хэмжээний мөнгө төөрөг татдаг. Энэ нь зөвхөн Япон юм байна гэдэг ингэ хүмүүс ойлголоо л доо. Тэгээ тэрнийхэн шалтгаан нь бүр инээдтэй заяа. Би бүр яг ингээд бүр инээх үү. Яа гэхээр зөвхөн Японоос мөнгө зардаг, зөвхөн Япончуудаас мөнгө авдаг, зөвхөн Японд ингэж ёмиг ингээ худлаа ирс зардаг. Яагаад вэ гэдгсэн чинь тэр бүр ингээ номонд нь, тэр бүр ингээ шашных нь, ёсонд нь Япон хүмүүс бол Солонгос хүмүүсээс доор гэд ингээ заагаад өгсөн гинэ. Тэг ингээ манай японочууд ч тэргээ мэдчихсэн заяо. Тэг тийм байж ш. Бүх мөнгө ингээ туугаа яваадаг үлдсэн. Каншоуху ва Арита-сан, Ниппон даке нан дэс ка? Соу нан дэсу. 統一教会の教えの中で、韓国がアダム国家、日本がエヴァ国家、つまり韓国に教団に尽くさなければいけないという教えが徹底して信者たちに教えられて、もうテロムスイクルウルティゲチウルティシャトコン。ほい、サロンスチュー、あとでサロンスタンダルチャー、トゥーポーズ、インブキミヒチャー、サンホチルティフン、アヤスイルウン、ヤポンスカルトケチェヒルト、ザヒレゴル、インシュツェウ。ティングテ、ソウリアロンジェル、ヤポンスニータツムニンジェ。モラテラマリオ、ハリアリ、ジャングルワリ、トゥデハルガリ、ペタリ、ウスキー、カダムカダムレカワリ、エメロガラジキ、ソチソチケ、ユハヤブテダリ、トゥレナムラブカナムサイン、アリアリアリアリ。パシンゲディ、ヤムショフンクムスインゲディ、イムホヨモンディングトゥトゥデナゲディ、ミディッシャムス、モスハナゴ、ディレスンパスニゲメ、ティニウエゲディリシティ、シティツンベツラ、オチカツウムス。Э гэр орондоо байсан ч гэсэн одоо наашаа гих хөнгөө гэдэг ч юм уу те орсон дээр ойрго анцаараа болцсон юм шиг тиймэрхүү мэдрэгддэг хүмүүс бас ямар ч зориггүй амьдрал зориг гэдэг юм бол хайртай хүн алга гэдэг ч юм уу те аав ээж нь өөрийг нь хайрлаагүй гэдэг ч юм уу тийм хүмүүс тиймээ зориг өгөх нэгэдлэг майнд контрол хийж юм гэдэн солонгосчууд Японд сураад амар солонгос тик тик аялагтайгаар үнэхээр ингээд энэ тентхийн салбарт ингээд хуруугаа ингээд хүргэж үнэхээр чадаж заяа.
яг ингээд өөр өөр нэртэй гэхдээ яг ингээд мөн мөний юм жижигэн жижигэн юмнууд салбар болгоно байна. Тэнгүүдээ бүр хамгийн амар нь юунд байна? Юу гэдэг вэ? Улсын их хурлд байна. Конгресст байна. За ёо. Тэгээ тэр жижигэн жижигэн салбаруудын нэг рүү нь Абэчан бичлэг явуулсан гэдэг байгаа байхгүй юу? Тийм, бичлэг явуулсан. Бичлэг явуулсан. Яа тийм? Явуулж болдгоо юм уу? Зүгээр л нэг бичлэг шттэ. Гэж бодож иж магадгүй. Гэж бодож иж магадгүй заяа. За ингэдэг Абэчаны ингэ туслах хийжсэн хүн дөнгөс сайхны сонгуулаар аймаг хувьтай гарс ирсэн Иноуэ гэдэг хүн байгаа заяа. Иноуэ болохоор яг Абэчан буудуулж нас барахаас өмнө 2 өдрийн өмнө мөний цуглаанд очсон энэ бичлэг нь олонд тарсан заяа. Тэг ингээд энэ бичлэгэн дээр болохоор Иноуэ багш бидний нэг итгэгч боллоо. Манай итгэгч. Бидэнд маш их асуудлууд байгаа. Энэ асуудлыг маань шийдэж өгөх нь манай Иноуэ багшаа гэж ингэж ярьж байгаа байхгүй юу? Ужину кёкай, ужину сушики мо таасан но мондай аримас. Коно мондай шири шите куратару ката га Иноуэ Йошиюки сэнсэй де гозаймас. Тэгэд энэ хэрэгээс болоод одоо Абэчаны нам Абэчаны нам болон энэ хүү мүүн хоёр бас ингээд холбоотой байсан юм байна гэдг нь ингээд илэрч байгаа байхгүй юу? Энэ шашны байгууллага за ямар нэгэн шашны байгууллага болон улс төрийн гишүүн хоёр холбоо ингээд тогтоовол аль алинд нь маш ашигтай. Маш ашигтай. Зөвхөн ард иргэдэд л хортой гэтээ тэрхүү хоёр хүнд бол маш ашигтай юм байна. Яагаад вэ гэхээр штэ энэ их мөнгөтэй шашны байгууллага энэ хүнийг санхүүжүүлж болно. Ингээд сонгуулийн ажилтнууд чинь амар их мөнгө болон хүн хүч маш шаарддаг юм байл та. Тийм болохоор санхүүжүүлж болно. Бас най туслалцаа шүү, волонтер шүү гэдэг байдлаар хүн явуулж болно гинэ. А тэгэхэд энэ хүний энэ хүнд ингээд тусалчдаг, харин энэ хүн нь гарахаар бас энэ мөнд тийм нэг эрх мэдлийг олно. Тэг бүхэлдэн тэр дээр, бүхэлдэн тэр конгресс ингээд эрх мэдлийг олно. Тийм болохоор ингээд хоёр талдаа вин вин гинэ. Тийм болохоор айгүй олон гişүүд одоо мөнтэй холбоотой байдаг. Эсвэл мөнд ингээд сул талаа хатгуулсан ийм байдалтайгаар байж байгаа байхгүй. Тэг ингээд айгүй тийм олон гişүүд мөнтэй яг үүндээ холбоотой байсан юм байна гэдэг нь илэрч байгаа. Тийм үү? Тэгэхээр одоо ингээд яаж чадахгүй болчих жоохгүй хэдий ингээд хамаг булгаан дэлгэрсэн ч гэсэн энэ мөнийг хуулийн дагуу шийдвэр хүлээлгүүлж чадахгүй. Яагаад вэ гэхээр үнэхээр энэ том том арт талтай байгаа. Хэдий Япон хий дагуу тийм шудраг өнөө хот улс ч гэсэн чадахгүй. Үнэхээр сэтгэл ёо би бүр амар тэнэг за би тэнэг юмнууд дээр бол уйлдаг зав. Би Абэчан нас барж ингээ буудуулчлаа гэдэг мэдээг сонсоод манайх ажил дээр компьютертай зав. Цаг болгон ингээ мэдээ үзчихсэн аахгүй. Тэгэл Абэчан буудуулчлаа гэдэг мэдээг зав ажил дээр байхдаа ингээ үзээд уншаад тэрнээсээ болж уйлж тэнэгтээд ажил дээрээ бүр амар ичмээр соёо. Манай ажлын баг наа за ингэсэн шүү. Ямар тэнэг юм дээрээс олж уйлт юу сүртэй гэж заяа. Би бүр сүртэй гэв. За тийм Абэчан ингээд ямар ч хамааралгүй байж болно. Ямар ч хамааралгүй байж болно. Гэхдээ өөрийнх нь намын хүмүүс хамааралтай байсан, одоо намын гишүүд найз нь хамааралтай байсан эдэр гэдгийг мэдж байгаа. Энэхүү групп нь хүмүүсээс ингэж их мөнгө босгодог амар их мөнгөтэй шашны байгууллага гэдгийг мэдчихсэн л аа мэдчих яагаад тэрний нэг салбар руу бичлэг илгээж байгаа нь тэр мөнэс болоод хохирсан хүмүүс байгаа. Ингээд олонний анхааралд өртөөгүй л болохоос ш ганц нэгээрээ ингээд шүүгчэд дээр очоод өөстэй энэ байгууллагад ингээд хамаг юмаа ингээд тавиа явуулчлаа ингээд толгойг мань үнхээр эргүүлсэн байсан байх гэд ингээд насаараа ингээд хохирсан хүмүүс байгаа Тэр хүмүүс ямар их ингээд сэтгэл нь готорсон бол ямар их ингээд өвдсөн бол Абэчаныг ингээд бичлэг явуулж байгааг хараад тий. Бас
энхүү найзууд нь, намынхан найзууд, одоо тэр гişүүд нь, адилхан гişүүд нь холбоотой байсан, өөрөө хэдий холбоогүй байсан ч гэсэн холбоотой байсан бол тэрийг нь илрүүлээд ингээд ард иргэдэд нээлттэй болоод тэрийг нь таслан цогсоох гэдэг чинь Абэ чаны үүргэнд байсан биз дээ. Тэ? Тэ? Ингээд бодохоор Абэ чан үхэх ёстой байсан гэж бол яасан ч хэлж чадахгүй. Гэхдээ ямар нэгэн холбоотой байсан байгаа байхгүй юу? Үхэх бол ёсгүй байсан. Тэр бол үнхээр аимшигтай зүйл болсон. Игээ заа юу? Тэгээ манай ямаа үе болохоор Абэ чанд бол өрдөөсөөш нэг тийм муу сансан зүйл бол байгаагүй зэрэг. Энэ бол зөвхөн тэр юу шашны байгууллага байсан зөвхөн тэр зөө юу. А тэгээ тэр шашны байгууллагын тэргүүнүүд энэ Али гэж бодсон. Бодсон. Бүгд өдөн буу өөрөө цохоогоод хийгээд авах чи болохгүй байх тий. Бодсон зөө. Гэхдээ коронавирус болоод ирээгүй Японд. Тийм болохоор аз чадаагүй. Алх боломж байгаагүй. Тэгээд манай ямаа үе бол биш үү? Ямаа үеийг мань өрөвдөж байгаа хүмүүс амирх байгаа. Яагаад вэ гэхээр ямаа үе баг залуудаа одоо тэр чи 41 настай залуу байхгүй юу? 20 настай да амиа орлого хийсэн гэж байгаа байхгүй юу? Амиа орлого оролцоо. Яагаад вэ гэхээр гэр бүл нь сүнцэн. Ээж нь гэж нэг юм ингээд хамгийн юм тайд туучлаа. А тэгэд үнэхээр ингээд идэх болгүй ч юм уу те амар хэцүү байсан болохоор амиа орлоод нэг анх болон эмхтэй дүүдээ нөгөө нэг амиа орлохоор ч нөгөө нэг юу яадаг штэ биш үхэхэр ч нөгөө нэг даатгал аваа штэ амь насны даатгалаас ч амарх мөнгө орж ирнэ. Тийм болохоор тэр мөнгийг хоёр ахтуудаа өгөхөөр үхийг хүсчээсэн заяа. Даанч амиа орлох нь биелээгүй аврагдсан. Бэсэн. Тэгээд ямаавэ маань буруу хэрэг хийсэн. Хүн алсан байж боломгүй зүйл. Гэхдээ агуу олон хүний амьдралыг ч гэсэн аварсан. Тэгээ яагаад Абэ чан алхаар шийдсэн бэ гэдгээр хэрэв штэ бас айгүй тийм ухаантай заяа. Абэг алхаар шийдсэн болохоор энэ хэрэг, энэ муухай бүлгэм одоо ингээ ил гарсан. Магадгүй бүлгмийн нэг толгойлогч гэдэг ч юм уу, тэг жижигхэн толгойлогч гэдэг юм уу. Энэ үнийг нь алсан бол дотроо тэгээ хав дараад гэдэг ч юм уу, тэг эсвэл медиа зурагт телевизрийн энэ их юг анхаарлын төвд бол орохгүй байсан. Яг ингээд тийм болохоор ямаа үе маань нэштэ хамгийн зөв аргыг сонгосон уу гэвэл үгүй. Хүн алах тийм үү? No. Үүрт байсан хамгийн зөв алхмаар хийсэн. Үүрт байсан хамгийн зөв. Яагаад вэ гэхээр манай X ерөнхий сайдыг алсан болохоор л энэ бүхэн ингэж ил гарлаа. Энэ муухай байгууллага ил гарлаа. Тэгэхээр ямаа үе бас нэгэн бодлын ухаантай зөүлэг байсан байгаа байхгүй юу? Тийм болохоор би бол ямаа үеийг биш, ямаа үеийн ээж нь амар гоор урж байгаа. Ээж нь яагаад хүүхдийн хайрын хийлэлээр өсгөж болоогүй юм? Тийм биз дээ. Яагаад хамгийн юм барь ача тууцсан юм? Тэгснээ за хамгийн шижгийн зөө би бүр үнэхээр амар гоор урж байгаа энэ эмхтэй зөө. Одоо ингэж ийм хэрэг гарчлаа. Тэг ингээд телевизийнх нь хэлсэн заяо. Миний хүүг ийм муухай юм хийсэн үнэхээр уучлаарай гэж хэлсэн. Тэгэл болоо. Хамгийн гол нь өөстэй би юу хүсчихсэн бэ гэдгээр энэ муухай байгууллага, энэ муухай толгойг нь угаасан байгууллагыг ганц чигсүү удаа муулчаасай. Ганц чигсүү удаа хүүгээ өмөрөөд энэхүү байгууллагыг муулчаасай гэдгсэн чинь муулаагүй. Муулаагүй. Үнхээр би чамд үнхээр гомдчихин заа юу? Хич гэдгийг чамайг. Би чамд үнхээр их гомдчихин. Монгол дахтаа сүмд явдаг байлаа. Тэгээд бүү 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 өнөртөө заа.
амар явдаг сүмд өстө нэрээ. Хүүхэд насны 10 жилийн ингээ гоё дурсан ч мөр сумж гэдэг юм бол намайг сүмд явж ирсний хин ч мэддэггүй байсан за. Ямар манай гэр ихнээс үр хин ч мэддэггүй байсан за. Тэгээд миний өвчлөсөн сүм бол ийм юм бол ерөөсөө байгаагүй. Зүгээр л очих амар дуртай байсан. Айгүй тийм, айгүй нэг хүмүүс нь айгүй гоё, хүмүүс нь амар тийм яг хүлийн зөвшөөр ямиг ингээд амар хүлийн зөвшөөрөх чадвар сайтай юм шиг санагддаг. Хүнийг яг байгаагаар нь хүлийн зөвшөөрөх гэдэг ч юм уу тий. Тий. Гэхдээ ийм хүн бол өдөөсөөч байгаагүй. Зүгээр л яг сүм байсан. Гэхдээ мэдээж хизээч итгэл үнэмшил ийм дэр надаас гарч байгаагүй. Би зүгээр яг сүмд байх л дуртай байсан заяа. Тэгээд сүмийн хүүхдүүдтэй тоглол. Тэгээс итгэл үнэмшил бол байгаагүй. Англи хэлээ хаанаас сурсан бэ гэдгээр сүмд сурсан байхгүй юу? Ярьж. Хамгийн анхны маань ярих экспириенс итер бол сүмээс хэлсэн байдаг юм. За тэгээд бид хоёрын босолсон бонсай нэн бүгд лего уу. Энэ суур нүртэл лего, бүх юм нь лего. Энэ доктор талынхан ч гэсэн лего. Лего. Энийг нь хатгаар ингэж тавиад бүгд лего. Яа. Ортож харна гэсэн үү? Окей. Bye-bye.